Өдөр тутмын бурхны үг. Ялгуусан хаан алдар сууд сентидэ заларна. Тэрээр золин аварлыг гүйцэлдүүлж өөрийн бүх ардыг алдар суутайгаар гарч ирэхэд өдөрдөн хөтөлсөн юм. Тэрээр орчлон ертөнциг гартаадахж ариун мэрэгэн ухаан болон сүр хүчээрээ Сёныг барьж бэхжүүлсэн. Сүр жавхлангаараа тэр нүгэлт ертөнциг шүүдэг. Тэрээр бүх үндэстэн, бүх ард түмэн, газар дэлхий, тэнгис далай хийгээд тэдгээрт буй бүх хил амьд зүйлийг мөн түүнчлэн садар самууны дарсанд согтөгсдийг шүүдэг. Бурхан тэднийг гарцаагүй шүүж, тэдэнд уурсах нь дамжиггүй бөгөөд үүгээр их шин зүур саатлгүйгээр шүүлтэй явуулдаг бурхны сүр жавхлан илчлэгдэн. Бурхны уур хилэнгийн гал тэдний жигшүүрт гинт хэргийг шатааж хизээ мүдгүй тэдэнд гайхамшиг тохиолдон. Тэд зүхтэн зайлах ямар ч арга зам мэдэхгүй, нуугдах ямар ч газаргүй байх ба үйлж шүдээ хаврна. Тэгээд өөрсөдөө сүйрэл авчирна. Бурхны ялгуусан хайрт хөвгүүд Сёнд үлдэх нь эргэлзээгүй бөгөөд тэндээс хизээж явахгүй. Асар олон ард түмэн түүний дуу хоолойг анхааран сонсож үйлдэлийг нь нухацтай анхаарах бөгөөд тэдний магтаалын дуу хизээж зогсохгүй. Цорын ганц жинхэн бурхан гарч ирлээ. Бид түүнд сүнсээрээ итгэлтэй болох бөгөөд түүнийг ойрхон дагна. Хамаг чадлаараа урагш давшиж дахиж эргэлцэхээ болно. Дэлхийн төгсгөл бидний өмнө дэлгэгдэж байна. Чуулганы зөв зөхөст амьдрал болон биднийг хүрээлэн буй хүмүүс юмс хэрэг явдал одоо ч гэсэн бидний сургуулилтыг эрчимжүүлж байна. Дэлхийн ертөнциг ихэд хайрладаг зүрх сэтгэлээ буцаан авахар яарвчилцгаая. Тун их муудсан хараагаа буцаан сайжруулахар яарвчилцгаая. Хэрэгс хэтрэхгүй тулд хөлөө хорий. Ама хамхицгаая. Ингэснээр бид бурхны үгээр амьдарч өөрсдийн ашиг алдагдлын төлөө арцалтхаа болж магадгүй юм. Аяа, дэлхийн ертөнц болон эд хөрөнгөнд шунан дурладгаа зогсоо. Аяа, нөхөр, охид, хөвгүүдтэйгээ зуурлдан хоригдохоос өөрсдийгөө чөлөөл. Аяа, өөрсдийн үзэл санаа атхаг сэжгээс татгалц. Аяа, сэрцгээ, цаг баг байна. Сүнсээрээ дээш хар, дээш хар. Бурхнаар өдөрдүүл. Юу тохиолдовч Лотын ихнэр шиг болж болохгүй. Хөсөр хаягдан гэдэг хичнээн өрөвдөлтэй вэ? Ямар өрөвдөлтэй гэж? Аяа, сэрцгээ.